Сайн байцгаана уу? Манай Эрхээ эдлийн подкастын 17 дахь дугаар цар тахлын үеийн хэргийн шийдвэрлэх ажиллагаа сэдвээр ярихад бэлэн болоод байна. Тэгээ манай өнөөдрийн дугаарт шүүхийн ерхий зөвлөлийн шүүхийн захиргаа удирдлагын газрын мэдээллийн технологи хэргийн хөдөлгөөний удирдлагын хэлтсийн дарга Амар Санаа мөн өмгөөлөгч Уран Чимэг нар оролцож байгаа. Тэгэхээр өнөөдөр бид хэдийн хувьд бол яг энэ цар тахал буюу ковидын үед шүүн таслах ажиллагаа тасралтгүй явах зарчим хэрхэн хангагдаж яаж ажиллав энэ дундаа одоо өмгөөлөгчнөр өмгөөллийнхөө үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд төрөөс авч байгаа гаргасан шийдвэр шүүхийн одоо нэг халдвар хамгааллын дэглэмийг сахах хүрээнд авч хэрэгжүүлж исэн зохион байгуулалтын ажлууд өмгөөллийн үйл ажиллагаанд хэрхэн нөлөөлсөн бэ гэдэг талаас нь ярилцъя гэж бодож байгаа. Эхний асуултаа би Амар Санаа даргаас асууя. Ерөнхийдөө одоо ингээ 2021 онд бүхэлдээ ковидтэй байлаа тийм ингээ шүүн таслах ажиллагаа яг энэ цар тахалтай үед ямар одоо урд жилүүдээс ингээ өөрчлөлттэй тоо мэдээллүүдийг харахаар ямар өөрчлөлтүүд ажиглагдж байна. Энэ ковидын нөлөөллийн энэ үед одоо шүүн таслах ажиллагаа хэрхэн явагдваа. Танаас эхлээд тоо мэдээллүүд сонсоод тэгээд цааш нь ярилцлага үргэлжлүүлье. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За 2020 болон 2021 оны эхний хагас жилд одоо эрүүгийн хэргийн үед бол 7404-өөс 5824, эрүүгийн хэргийн үед 29396-аас 20602 болж тус багассан. Захиргааны хэргийн үед бол 700-аас 780-аас 864, зөрчлийн хэргийн үед 10,909-өөс 11,463 болж тус өссөн дүнтэй бол байгаа. За мэдээ цар тахлын нөлөө байсан хэдэж одоо шүүн таслах ажил маань тасралтгүй явагдах учиртай. Шүүхийн ерхий зөвлөлөөс 2020 оны 11 сарын 24-ний өдрийн 116 дугаар тогтоолоор гамшигаас хамгаалах өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэгтэй шилжүүлсэн үед баримтлах эрүүл эргэн захиргааны хэргийн хөдөлгөөний төр аргачлалыг бол баталж энийг шүүхтэр бол хэрэгжүүлээ ажиллаж байгаа. Ийм байна. Тэгэхээр одоо яг одоо нөгөө шүүхэд хандах эрх хэрэгжүүлнэ гэдэг юм аа тий. Шүүхэд мэдүүлэх хэрэгч гэж ярьдаг. За тэгээ иргэд яг ингээд нөгөө шүүхийн үйл ажиллагаад тасралтгүй явуулах энэ одоо нөхцөл байдал одоо янз бүрийн байдлаар л хандлаа л да. Одоо шүүх ажиллаж байна, ажиллахгүй байна. Одоо ингээд ковид туссан ингээд хөл хорой тогтоочлоо гээд дүүрэг болго ингээд харилцан адилгүй байгаад ч юм уу. Одоо яг ийм байдлаар тасралтгүй явагдаж байгаа тийм явуулахын тулд арга хэмжээнүүд авсан хэдий ч яг энэ яг үүнтэй холбоотой асуудал тоо мэдээллүүд ямар мэдээлэл байгаа вэ? Иргэдийн зүгээс одоо юу гэдгийг тавигдж байгаа асуудлууд, гомдол мэдээлэл гэдэг зүйл бас байдгүй. За энэ дээр эрүүл эргэн захиргааны эргэн хөдөлгөөний төр харгачлаар одоо гамшигаас хамгаалах өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдал зэрэгт шилжүүлсэн үед одоо эрүүл эргэн захиргааны болон зөрчлийн хэргийг анхан болон давзаалтах шатны журмаар одоо шийдвэрлэх шүүх хэрэгний хэмжил гомдол хүсэлт санал дүгнэлт хүлээн авах шүүх хуралдааны бэлтгэл хангах шүүх хуралдааны оролцогчдыг дуудуурсны төхөөрөмж ашиглаад одоо захимаараа оролцуулах шүүхийн шийдвэрийг гардуулах буюу хөргүүлэх давзаалтах болон хяналтын журмаар гаргасан гомдол эсэргүүцэлтэй прокурор буцаас хэргийг холбогдох шүүх прокурорын байгууллага төхөөрөлтөй холбоотой харилцааг бол энэ төр харгачлаар бол зохицуулж өгсөн байгаа. Энэ харгачлалын дагуу шүүхүүд маань бол яг энэ хөл хорой тогтсон үед хэрхэн ажиллах талаар бол төр харгачлаар нарийн зохицуулаад өгсөн байгаа. Энэ бүх үйл ажиллагаа бол иргэдийн шүүхээр үргэлжлүүлэх боломжийг таслахгүй хангах тэрэл зорилготой арга хэмжээнүүд байгаа. Цар тахлын үед бол ерөөсөө нэг ажиллах хэвээр байгууллагуудын дунд шүүх маань өөрөө орж илээ шүү дээ. Бас хэдий ингээ шүүх доторч бас хүн ажиллаж байгаа. Тэнд чинь бас ковид тусна. Тэнгүүд ерөөсөө бас нэг захимаар хэргийн оролцогчдыг оролцуулах захимаар зайнаас ажиллах боломжийг бол төр харгачлаар зохицуулаад ажилласан байгаа. Яг үүнтэй залгуулад миний хувьд бол ингээд захиргааны хэргийн шүүхтэр өмгөөл хийдэг, захиргааны эрх зүгээр дагаж ажилладаг өмгөөлөгч. Яг захиргааны шүүхийн хувьд бол ингээд анхан давах бүх төвшөндөө захимаар ингээд явчихж байгаа. Ерөөсөө ингээд тасралтгүй өдөрт хэдэн хурлаад цаг л зурж байгаа юм бол ингээд тасралтгүй яваад байгаа.
Яг ингээ ажиглаад тахаар өмгөөлөгчдийн одоо сошиал дээр бичиж байгаа зүйлс яг тулгамдаад байгаа яг энэ ковид үе тулгамдсан асуудлуудыг харахаар эрүүгийн өмгөөлөл даган хийдэг. Эрүүгийн эрхийн шийдвэр гаргаханд оролцож байгаа өмгөөлөгчдийн хувьд бол бухимдалтай хандах янз бүрийн зүйлүүд гараад ах шиг байсан. Тэгэхээр одоо би уран чимээг өмгөөлөгчөөсөө яг энэ эрүүгийн хэргийг дагнан өмгөөлдөг өмгөөлөгчийн хувьд яг энэ цар тахлын нөхцөл байдлын эрүүгийн хэрэг дээр өмгөөлөгцүүлдэг өмгөөлөгчдийн мэргэжлийн үйл ажиллагаанд хэр нөлөөлв үү? Яг үйлчлүүлэгчийн эрх шийг хамгаалахын үйл ажиллагаанд улсын онцгой комисс, нийслэлийн онцгой байдлын комисс, ялангуяа орон нутгийн руу очиж шүүх хуралд ордог орон нутгийн үйлчлүүлэгч нартай үйлчлэгээ үзүүлж байхад энэ орон нутгуудын удирдлагаас авж байгаа хөдөлгөөний хязгаарлалтууд гэдэг юм ингээд шийдвэрүүд ер нь хэрхэн нөлөөлвөө ингээд танд тулгарч исэн үүсч исэн асуудал кейсүүд гэвэл нэлээ ингээд дэлгэрэнгүй яривал яг энэ практик дээр юу болоод исэн мэдээлэл гарах бах. Тэгэхээр шүүхийн хувьд гэх юм бол яг зохион байгуулалт хийгээд онлайнаар яваадсан байна. Гэхдээ эрүүгийн хурлууд бол төдийлөн онлайнаар явахгүй байсан те. Үүнтэй холбоотой маш олон асуудал үүсэт ингэж ажигласан юм. За аюуны өмнө та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Одоо подкастт орж оролцуулсанд баярлалаа. За бид нар бол бас одоо улс дэлхийн нийтээр одоо тархсан цар тахлын үед бол бас ийм хүнд хэцүү нөхцөлд одоо өмгөөллийн үйл ажиллагаагаа одоо хийхэд бас нэлээдгүй саад бэрхшээлийг бас даван тууллаа. Тийм. За яг эрүүгийн хэрэг дээр дагнж өмгөөлөл хийж яхад бол одоо нөгөө шүүх хуралдаанууд тасралтгүй явагдах зарчмын дагуу одоо ажиллах ёстой байгууллагуудын тоонд орж явж исэн хэрнээ одоо энэ улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комиссын одоо гаргаж байгаа шийдвэрүүд нь өөрөө өмгөөлөгч нарын үйл ажиллагаанд одоо хэвэн явуулах нь бас энэ нөхцөл бололцоог бас хангаж өгөхгүй зарим нэгэн одоо ийм одоо сонь шийдвэрүүд гарсан. Энэ нь бол өмгөөлөгч нарт бол маш их одоо хүндрэл учруулсан. Гэхдээ манай өмгөөлөгч нар бол эрүүгийн өмгөөлөгч нар бол одоо хүний эрхийг хамгаалахын төлөө, хүний хууль ёсны эрх шиг одоо хамгаалахын төлөө энэ бүхнийг одоо хүнд хэцүү одоо нөхцөл байдлыг давж туулаад хүний эрхийг хамгаалаад одоо үйл ажиллагаагаа хэвээ явуулаад ингээд туулаад ирсэн. За жишээлбэл одоо энэ QR код олохоос хүсүүлээд те шүүгч прокурор нарт одоо QR кодыг одоо нөгөө яг хатаг хөл хорионы үед QR кодыг өгсөн мөртлөөсөө өмгөөлөгч бол одоо хэргийн одоо оролцогч штэ. Шүүнцлэх ажиллагаанд одоо мэтгэлцэх одоо зарчмаар оролцож байгаа хэргийн нэг тал. Гэтэл одоо өмгөөлөгч нар QR код олохгүй байгаагаас болоод шүүх хуралдаанд одоо очиж чадахгүй одоо шүүхээс одоо торгуулах одоо ийм арга хэмжээ авахулж илаа. За мөн энэ орон нутаг руу өмгөөлийн үйл ажиллагаа хийх гээд ингэ явж байхад одоо нэг постууд гарч ирсэн орон нутгуудын юм дээр постууд гарч ирсэн. За тэр постнууд дээр яасан бэ гэхээр өмгөөлөгч нарыг за та яг шүүх хуралд одоо орохгүйгүй бол шүүх хурлын одоо мэдэгдэх хуудас шүүх хуралдааны товл байхгүй бол таныг нэвтрүүлэхгүй гэдэг юм одоо байдлаар өмгөөлөгч нарын үйл ажиллагаанд ингэ саад учруулж ирсэн. За гэтэл одоо яг энэ хуулийн дээр бол бид нарт чинь одоо янз янзын хуулийн зохицуулалт байгаа шүү дээ. Жишээлбэл одоо эрүүг хэрэг дээр ажиллаж байгаа өмгөөлөгч нар үйлчлүүл одоо давж заалтах гомдол гаргахын тулд тэр тухайн хориотой хүн дээрээ эрхчлөөгөө хязгаарлуулсан хүн дээр заавал очихоос өөр аргагүй нөхцөл байдалд ажиллаж байгаа. Тэнгүүт л нөгөө хуулийн дээр өөр юу гэсэн байдаг вэ гэхээр давж заалтах гомдол хэрвээ гарах гэжээвэл нөгөө үйлчлүүлэгчээр гарын үсийг зурулж иж тэр давж заалтах гомдол нь хүчин төгөлдөр болж иж тухайн шүүхэд хүлээж авах ийм зохицуулалттай байдаг. Гэтэл бид нар ч одоо нөгөө хориотойгоо хүн рүү орон нутаг руу ингээд ажиллаж байгаа хэрэг дээр ингээд явахын тулд постэр гаргахгүй ийм нөхцөл байдлууд үүсчихсэн. За энэ өөрөө юутай холбоотой юм гэхээр нөгөө улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комиссийн одоо энэ бас хуулиас одоо давсан шийдвэр үүдч байдаг юм уу? Эсвэл одоо энэ төрийн албаа агчид болон энэ төрийн байгууллагууд болон төрийн бас байгууллагуудын одоо харилцан уялдаа холбоотой ингээд ажиллаж чадахгүй байгаа юм байдлаас болоод ийм амар хүндрэлтэй нөхцөл байдлууд үүсчихсэн. За яг эрүүгийн хэрэг дээр одоо жишээлбэл тухайлбал энэ Төв аймаг руу ингээд ажилд явж исэн л та миний хувьд одоо яг нэг өсвөр насны 4 хүүхэд тэнцээ Төв аймгийн одоо цагдаа байрна гэд хориотой байдаг. За нөгөө давх гомдлын бичиж өгөхөд яг хатуу хөл хорионы үед биччихэд өмгөөлөгч биччихэд нөгөө гарын үсгийг авах гээд ингээд пост нэвтрэх гэж яхад
шүүх хуралдааны мэдээлэл хуудасаар таныг оруулахгүй уучлаарай та энэ чинь яв. Эсвэл та одоо үнэхээр энэ ч Төв аймагт ажилтаа бол бараг л одоо буудалд байрлаж ажиллаа хийх гих зэрэг одоо ийм одоо сонь ийм одоо нөгөө шаардлагуудыг тавиад за яхав тэгээд тавьж исэн. Тэгээ эн чинь ингээд маргаа үүсчихлээ байгаа юм л да төрийн албаагч одоо өмгөөлөгч хоёрын хооронд тий. Ингээд бас тэгээ нөгөө PCR шинжилгээ өгч байгаа шүү дээ бид нар чинь. Шинжилгээ өгөөд 3 оны дотор нөгөө хүн хүчинтэй. Тэгээд постор ингээд нэвтрэх гэж яхад дахиад та эн чинь ингээд яаж чад манай энэ орон нутг руу нэвтрэхийн тулд дахиад та төлбөртөө шинжилгээ өгөл. Одоо өмгөөлөгч нар бид нар ярьсан. За одоо ингээд орон нутг руу нэвтрэх ингээд ажил төрлийг явах. За хамраас хартаатлаа ингээд нөгөө тий PCR шинжилгээ ингээд өгцөн мөртөөсөө дахиад ингээд ийм сонь шийдвэрүүдээс л ийм хүндрэлтэй нөхцөл байдал үүсээд байна гэдэг. Ийм хүндрэлтэй нөхцөл байдлууд зөндөө гарч исэн. Зарим орон нутгийн постн дээр хоног хүртэл одоо хонж тий одоо шүүх хуралд зарим постууд бол та шүүх хуралдаа юу? Шүүх хуралгүй бид нар шүүх хурлаас өөр одоо өмгөөлөгч нар ажил хийдэг, шүүх хуралдааны бэлтгэл ажил хийдэг гэд ингээд ойлгохгүй зарим одоо аймгийн онцгой комиссийн засаг дарга хүртэл ийм сонин шийдвэр гаргачаад ингээд бид нарыг ингээд саатуулаад постн дээр хонуулж исэн ч тохиолдол гарч исэн л та. Ер нь одоо яг одоо нэг айгүй бүхэл салбарт ингээд нэг сорилттой жилүүд болоод байна л та. Тэгэнгүүт за шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхүүдийн тамгын газар аль болох одоо нөгөө 24-нд шүүгч прокурорыг 24 цаг ажилуулах гэдэг журмууд хүртэл батлахаар ковидын хуулийн дээр орчихсон байгаа. Бид нар нөгөө ковидын хуулийг хууль тогтоомжийн хуулийн дагуу баталсан юм уу гэдэг дээр ингээд судалгаа хийж байхад айгүй олон байгууллагуудад нөгөө журам батлах эрхүүдийг тухайн хуулиар олгоцсон. Тэр журам дотор нь шүүгч прокурорыг 24 цагаар ажилуулах журам батална гэдэг нэг журам байсан байж ирсэн. За тэгэхээр ямар ч байсан ингээд шүүхийн ерөнхий шүүхийн тамгын газрууд ингээд тасралтгүй ажилуулах нөхцөл байдлыг хангахаар ингээд ажиллаад байна. Гэхдээ яг одоо нөгөө бодит байдал дээр тухайн нэг хурлыг хийхэд бол олон оролцогч нар байгаа тий. Оролцогч болгон янз янзын байдлаар зарим нь одоо ингээд ажиллаа гүйцэтгэхийн тулд хязгаарлалтанд орсон, унаа тэрэггүй болсон, шүүх дээр очиж чадахгүй нөхцөлөө зүүсэн, зарим нь одоо нэгдүгээр хавьтагч болсон гэх мэтчлийн ингээ олон тохиолдол байсан. Тэгээд янз бүрийн нөхцөл байдлаас болоод хурлууд бол маш их ингээд хоошилж исэн тий. Шүүх хурал хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа бол сунжирсан. Одоо юу гэдэг юм байнга цахимаар яваад байгаа ч гэсэн захиргааны хэрэгүүдийн хувьд ч гэсэн тийм зүйл гарч ирсэн. Туслах ковид авна хэрэг шилжин хэн нэг ажлын орлон ахаад одоо юу гэдэг чинь ингээ шүүхүүдийн байран дээр бол ковид ингээд халдварлан гарсан гэдгээр төр одоо ингээ мэдээлэлүүд гаргаад ажиллахгүй байсан тохиолдлууд байгаа. Тэгэхээр ер нь бол энэ шүүхийн ерөнхий зөвлөл дээр шүүх хурлуудыг хоошилсон хэрэг хэн шийдвэрлэх хаалга ердөө үеэс одоо ингэж нөө сунжир шийдэгдсэн гэдэг юм. Хоошилж байгаа ажиллагаатай холбоотой ямар том мэдээлэлүүд байгаа вэ? Энэ яг одоо нөгөө хэдийгээр тасралтгүй байх арга хэмжээ аваад байсан ч гэсэн бодит байдал дээр хэрэг шийдвэрлэх хаалганы хугацаанд хэр нөлөөлсөн байдаг юм болоо. За энэ дээр бол судалгааг бол тогтмол манайх авч ажиллаж байгаа. За энэ дээр та бүхэн бас нийслэлтэй шүүгүүдийн хувьд одоо өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилцүүлсэн үед одоо буюу 2021 оны эхний хагас жилийн байдлаар нийтдээ 27543 шүүх хуралдаа хувцснаас одоо энэ дээр ковид цар тахлаас шалтгаалаад 6840 шүүх хуралдаан буюу 24.8% нь бол хойшилсан байдаг. За бүх нийтийн бэлэн болон өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилцсэн үед одоо хэргийн оролцогч ковидын халдвар авсан, шүүхийн байр тусгаалалтанд орсон гэх мэт цар тахалтай холбоотойгоор одоо шүүх хуралдаа удаа дараа хойшилж шүүх наслах ажиллагаа хэвийн тасралтгүй явуулахад бэрхшээл учирснаас хэрэг өлийн хугацаанд шийдэгдэхгүй бас асуудал бол тулгарч байгаа. Зүйл одоо. Яг одоо нөгөө би бас эрүүгийн чиглэлээр өмгөөлөл хийдэг нэг өмгөөлөгчтэй ярилцж байхад өөрөө ойрын хавтал одоо эхний үед бол нөгөө ойрын хавтал болчлоо хэр шүүх за гэдэг ойрын хавталтай хүн угаасаа өөрөө тусгаарлах хэрэгтэй юм чинь хурлыг одоо хүндэтгүү үзэх шалтгаантай гэж үзээ хойшлуулад исэн чинь сүүл рүү энэ чинь ингээ 2 жил үргэлжлээд ирэхээр энэ өмгөөлөгч нар ерөөсө худлаа үнэ мэдэгдэхгүй ингээ хурал хойшлуулад идэг боллоо гэд торгсон хүндэтгүү үзэх шалтгаангүйгээр хуралд ирээгүй гэдэг нэг торгуулсан байсан. Тэгээд тэр торгуулийн утсан дээр маргаад явж байгаа гэд ярилцчихсан. Таны хувьд яг ийм одоо юу гэдэг ойрын хавтал болсон эсвэл одоо энэ ковидтой холбоотой шалтгаан нэг хүндэтгүүн үзэх шалтгаан мөн биш гэж үзээд
шүүхээс торгуулсан ч юм уу тийм кейс жишээ гарч ирсэн үү? Хурал хойшлуулалттай холбоотой ямар бэрхшээлүүд гарч ирсэн бэ? За яг уу энэ цар тахалтай холбогдуулаад зарим хурлуудыг нөгөө онлайнаар хийхээр бас ингээд шийдвэрүүд гарч явж исэн. За тухайн үед бол одоо надад нэг кейс байна л да. Тухайн үед бол нөгөө шүүгчийн туслах онлайнаар нөгөө хурал хийх хуралдаа одоо бид нар бол онлайнаар авахгүй цагтаа ирчээд байгаа шүү дээ. Тэгэхэд шүүгчийн туслах кодо буруу өгөөд. За тэгээ нөгөө кодо буруу өгснөөс бол одоо би онлайн хуралд орж чадахгүй болно шүү дээ. Тэнгүүт л шүүхээс 300 мянган төгрөгөөр торгочихж байгаа хүндэтгүү үзэх шалтгаангүй хуралд оролцоогүй гээд. Гэтэл энэ өөрөө дөнгөлөгчийн буруу биш те. Ингээд нэг юм ойлголцохгүй байдлаас болоод яг нөгөө нэг онлайнаар хурал хийж хэвшээгүй байх үед те нэг ийм асуудал гарч исэн. Тэгээд яг ер нь бол цар тахалтай холбоотой бас олдтой одоо бас буруу шийдвэрүүд одоо бас сөрөг шийдвэрүүд гарч исэн ч гэсэндээ бас ололтой амжилттай юм шийдвэрүүд бас одоо ч гэсэн хэрэгжээд явж байна. Онлайнаар бас нэг зарим нэг хурлуудыг ингээд хийж байгаа нь бол бас өмгөөлөгч нарын ажлыг бас хөнгөвчлөх те ийм бас би харин нөгөө сая бүгдэлтэй бас юм зүйл болсон. Шүүгээр шийдвэрсэн хэргийн тоо харж байхад ингээд захиргааны хэрэг 10,000 байж байгаа 11,463 болоо те өссөн гэхээр хамгийн одоо тий захиргааны 780 яж байгаа 864 болж өссөн гэх тэгэхээр айгүй хамгийн их бүр ингээ онлайнаар хурал хийж байгаа газар ч юм бол захиргааны шүүх байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр айгүй нэг технологийн төвшлийг хамгийн сайн ашиглаж чадж байгаа бол ингээ тоон өсөд бас нөлөөлсөн байх гэж бодж илаа тоо сонсоод бас нөгөө юу яасан шүү дээ. Би нэг ингээ нөгөө гэр ажил хоёр ойрхон болохоор өмгөөлөгч үйл ажиллагаагаа явуулж болно гэх нөгөө ажиллаж болох ажил албан тушаалын жагсаалтанд орчингууд өмгөөлөгчийн үнэмлэхээрээ цагдаа тааруул үзүүлээ. Таарахгүй бол одоо ингээ ойрхон болохоор ингээ алхаж яваад ажлыг эзэн байхгүй бүх тус гаралт үед. Тэнгүүд нөгөө заавал машинаар зорчих шаардлагатай иргэний өмгөөл хийдэг, эрүүгийн өмгөөл хийдэг, хотын хоёр захын дүүргийн шүүх мөхтөр очдог ч юм уу. Тийм өмгөөлөгч нарын нөгөө зарим өмгөөлөгч нарт QR код олгоод заримд нь олохгүй байна. Ингээ тоо заачлаа гэх нэг бас бөө асуудал сошиал дээр яваадсан шүү дээ. Яг таны хувьд бол QR код авч ирсэн үү? Тэр 150 жилийн өмгөөлөгчд нь олгосон олгоогүйтэй холбоотой QR кодтой холбоотой ямар асуудал үүсчихсэн? Миний хувьд бол яг эхний үед бол QR код авсан. Дараа нь бол нөгөө 150 өмгөөлөгчд QR код олгоно бусдад нь олохгүй гэдэг нэг юм юу атсан байхгүй. Хязгаарлалт тогтооцсон нөгөө NOC WOC 2-оос ч. Тэнгүүт л юу ячиж байгаа. Сүүлийнхэд нь хамрагдаж чадахгүй. Гэхдээ яг ингээл яг нөгөө эрүүг эрэг хэн шийдвэрлэх юу бишээ хэргийн оролцогч ингээд болол бид нар чи ингээл явж байгаа. Тэгээд нөгөө 20461 дүүр анги чи одоо автобус явдггүй, хатуу үйл хорионы үед такси явдггүй, машингүй. Ийм одоо тэгэл алхаж малхал явах юм тохиолдлууд бол гарч ил ийсэн л та. Өндөрлөлтөө манай Ахмад өмгөөлөгч нар бол бүр бас ингээд маш одоо хэцүү байдалд бас орцсон ингээд өмгөөлөгч нарын групп дээр ингээд бичээл энэ QR кодтой холбоотой бид нарыг одоо өмгөөллийн үйл ажиллагаа явуулахад бас их саад учирч исэн юм тохиолдол байсан. Нэгдсэн журмаар автобус явуулчихаар бас нөгөө халдвар хамгааллын дэглэм сахина гэл. Тий. Болохгүй. Тэгээд нөгөө автобусных нь маршрут нь өөрөө тэр нөгөө 20461 дүүр анги чи өөрөө бүр тэр 4-р цахилгаан станцын. Тэгээд тийшээ бас ингээд хязгаарлагдсан хол байдаг хацсангуу. Тэгэл одоо нөгөө 20 хүмүүс дээр очиж уулзах байх гэл ингээл байцаалт гэл бид нар чи явахаас өөр зайлшгүй явахаас өөр аргагүй байдалд хүрэн тэгэл очихоос өөр аргагүй. Тэр 150 өмгөөлөгч чинь тэгээд нэг шүүмжлэлт агуулж байгаа сүулдэ бүгдэнд нь өгцөн үү? Тэр чин үгүй шүү дээ. Тэгээд юу яагаал исэн өмгөөлөгч нар хүсэлт гаргаал исэн. Нийслэлийн онцгой комисс, улсын онцгой комисс. Тэгээд сүулт нь юу яаж гал. Тэгээд ер нь бол гомдол гаргаал явж исэн. Тэгэл нөгөө хөл хорой чинь тавигдсан шүү дээ өөрөө. За машин зорчихтой холбоотой тий машины QR кодтой холбоотой юм асуудлууд байсан. Дээрээс нь ковид үед нөгөө зай барих дэглэм хамгийн ингээ өөрийгөө амлах маск зүү зай байр гэдэг асуудал яригдчихсэн тий. Тэгээ зай байрна гэхээр манай шүүхүүдийн байрны хурлын танхим жижиг хэргийн материалтай ялангуяа одоо эрүүг өмгөөлөгч нар бол одоо захиргааны өмгөөл хийж хахад бол хэргийн материалын зургийг шууд дараад иж болдог. Одоо хэдэн хавцад хэрэг байна хэргийн материалын зургийг дараад
тэгээд одоо юу гэдэг тэрийг PDF болгоод уншаад яваадах боломжтой утсан ашиглах хэрэглээ материалтаа танилцдаг. А эрүүгийн ганц нэг хэрэг дээр өмгөөл хийхээр шүүхтэр очихоор хэрэглээ материалтай танилцах өрөө гэж байгаад тэгээд тэр өрөөнд айгүй олон авц хэрэг байна уу хідэн өмгөөлөгч тэр үе танилж ийн гэл бүгдээрээ л хамт сууж л таарч байгаа юм л да тий. Тэгэхээр би ингээд миний дараагийн асуух гэдэг асуулт тэгэхээр яг энэ одоо нөгөө шүүхийн шүүхтэр халдвар хамгааллын дэглэм сахиулахаар арга хэмжээ авах үед энэ шүүхийн танхимуудын хүрэлцээ том жижиг байгаатай холбоотой энэ нь өөрөө шүүмжлэх ажиллагаанд одоо яг юм дэглэм сахиулахад нөлөөлж исэн тийм зүйлсүүд байгаа юу. Энэ ер нь бол одоо ингээд сая бол ингээд ахаад одоо ямар ч халдварт өвчин гарч магадгүй юм байна. Тийм шүүхийн байртай холбоотой, байр савтай холбоотой ямар арга хэмжээ авах анхаарах шаардлагатай юмнууд ажиглагдсан бэ? Тийм зүйл байгаа юу? Яг энэ дээр бол одоо надад ч гэсэн ингээд ярих шүүхийн танхимтай холбоотой ярих асуудал байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энтэй холбоотой шүүхийн ерхий зөвлөл дээр хэрхэн шийдвэрлсэн асуудлууд байгаа вэ? Энэ COVID-19 цар тахал маань бас нэлийн бас бидэд бас яаж ажиллах ёстой гэдгийг шинэ нэвтрүүлээд оруулаад ирлээ шүү дээ. Одоо тэгээд шүүх байгууллага маань одоо төсвийн тутагталтай олон жил явсан юм. Энэний улмаас одоо шүүхийн байр, шүүх хуралдааны танхимын хомсдолд ороод одоогийн нөхцөл байдалд халдвар хамгааллын дэглэм сахиулахад нэрэ бас үнэхээр хүндрэлтэй ийм нөхцөл байдал бол үүссэн байгаа. Та бүхэн бас өмгөөлөгч нар юм чинь бас мэдж байгаа бах тийм шүүхээр оронгууд ялангуяа эрүүгийн шүүхээ одоо дүүргийн шүүхтэр Баянзүрх гэсэн бадар Чингэлтэйгийн эрүүгийн шүүхтэр гэхэд шүүх хуралдааны танхим нь одоо бид гурван сууж байгаа энэ өрөөнөөс жижиг гинж өрөө байх. Гэтэл энд маань өөрөө нэг ковидын халдвар хамгааллын дэглэм маань 1.5-аас 2 метрийн зайтай байх ёстой гэдэг маань одоо тэгээд яг 2 метрийн зайгаа барьчвал энэ өрөө ерөөсө 2 хүн орох боломжтой. Тэгвэл одоо бид нар бас түрүү хэлсэнтэй эрүүг иргэн захиргааны эргэн хөдөлгөөний төр аргачлал гэдэг зүйл баталсан. Тэрнийхээ дагуу бас онлайнаар зарим шүүх хуралдаан зарим штэ бүгдийг нь бол бас явуулж чадахгүй байгаа. Зарим шүүх хуралдааныг явуулж байна. Ягаад зарим нь явуулж байна, бүгдийг нь явуулж болохгүй байна уу гэхээр энэ манай өөрөө бас хоёр талтай нэгтэй. Эрүүг иргэн захиргааны процессын хуультай бид энэ захимар шүүх хуралдааныг явуулах тийм зохицуулт байдаггүй. Биечлэн оролцсон ийм зохицуулттай байдаг. Тэгэхээр бид төр аргачлаа баримтлаад зайнаас юу захимаар бас шүүх хуралдаанд бол оролцуулаад байгаа. За тэгээд зайнаас юу захимаар бас шүүх хуралдаанд оролцуулахаар урд нь бас бидэд ийм зүйл бас байгаагүй болохоор анх удаа шинээр хийж үзэж штэ. Тэгэнгүүт энд бас хэргийн оролцогчдын зүгээс бас нэг асуудалтай зүйл юу байна вэ гэхээр шүүх хуралдааны дэг бас зөрчих. Одоо жишээ нь захимаар шүүх хуралдаа явж байхад нөгөө маань машина барьчихсан шүүх хуралдаанд оролцож байгаа. Аль эсвэл ингээд одоо бас нэг шүүх хуралдаанд нэг албаны хувцлах юм уу тийм байж болно шүү дээ. Тэгэнгүүт гэртээ нөөцгөн шахах уу. Аль эсвэл тухайн хүний интернетийн боломж олцооноос шалтгаалаад тасалдад доголдох гэдэг бас хөндлөлүүд бол нэлийн гарч ирж байгаа. Мөн дээрээс нь одоо Монгол Улсын шүүхийн хууль шинжилсэн найруулгын 71 зүйлээ 71-ийн 14 дээр бол шүүх хуралдааны дуу дүрсний бичлэг хийх, архивлах болон шүүх хуралдааны оролцогчдыг зайнаас юу захимаар оролцуулах ажлыг зохион байгуулах журмыг хууль заасны дагуу батална гэдэг заасан. Тэгэнгүүт энийг маань батлах гэхээр процессын хууль дээр мөн багхгүй. Одоо процесс дээр захимаар оролцуулах зохицуулт юу байна вэ гэхээр эрүүгийн эрхийн шийдвэрлэх тухай хууль дээр ерөөсөө ялагдагчийг шүүгдэгчийг захимаар ангаас оролцуулна гэсэн ганц л залттай. Бусдаар бол байдаггүй. Тэгэхээр одоо бидэд бас нэг нөхцөл байдал тохируулаад энэ журмыг бас батлна гэхээр бол процессын хуулиар зөвшөөрөгдөхгүй хуульд авсан журам гэж байхгүй. Нэг тийм хүндрэл үсэт байгаа. За тоног хөрөмж гэдэг бас нэг ахаад нэг зүйл гарч ирж байгаа юм. Энэ маань өсөө бас технологиг нэвтрүүлнэ гэдэг маань захим шүүх болно гэж яриад. Нэвтрүүлнэ гэдэг маань бас мөнгөний асуудал байдаг. Одоо нийтдээ Монгол Улсын хэмжээнд бол нийт 115 шүүх хурлааны танхим байдаг. За энд маань бол ээлж дараатаагаар бас тухайн жилд батлагдсан төсвийнхаа хүрээнд бол бидэд энэ захимаар уу зайнаас шүүх хуралдаа явуулах боломжтой ийм тоног төхөөрөмжүүдийг бол багаар нийлүүлээд явдаг. Тэнгүүд одоо яг нэг захимаар шүүх хуралдаа явуулах боломжийг бол бид 2013 онд анх суурийг тавьсан. Суурь нь юу байна вэ гэхээр
Монгол улсын хэмжээнд техник шүүхийн хэмжээнд шилэнгийн авилт нэгдсэн сүлжээнд холбогдсон. Одоо тэгэнгүүт 2013 онд бүх танхимдаа бидэд бас онлайн хурлын төхөөрөмж бичиж архивлах төхөөрөмж авч тавьсан. Гэтэл 13 оноос хойш одоо 2001 он гэхэд тэр төхөөрөмжүүд илэгдэл оргидл болоод ерөн зах зугаас эвдэрсэн. Тэгээд бидэд бас яг одоо 2020 он болон 2021 онуудад бол нийтдээ 35 танхимд иж бүрэн тоног төхөөрөмжөөр бол хангаад ажилласан байгаа. Тэгэхээр одоо бас яг энэ захимаар шүүх хуралдаа явуулах нөхцөлийг хангахын тулд бас мөнгө шаардлагатай, тоног төхөөрөмж шаардлагатай. Мөн дээр нь хуулинд өөрчлөлт оруулах. Одоо хамгийн гол нь л яг хуулинд өөрчлөлт оруулах. Ийм шаардлагатай байгаа. Тэгэхээр нөгөө эрүүгийн хэрэг дээр өмгөөлөх ажиллагаан дээр үүсэдсэн ч юм уу, эрүүгийн шүүх дээр үүсэж байгаа асуудал чи яг бусад шүүх шиг шууд захимаар болгоор шийдчих боломжгүй, тийм зохион байгуулалт их боломжгүй байсантай шууд холбоотой гэдэг нь бол харагдаж шүү дээ, тий. Тэгэхээр миний хувьд болохоор нөгөө захиргааны шүүхүүд, захиргааны одоо ингээ шүүхөөр явахаар чинь одоо ингээ байр сав тэр одоо нөгөө яг зай танхим туслахуудын одоо байрлаж байгаа байдал ч юм ингээ эрүү иргэн эрхийнхэнтэй харьцуулшуулна л да. Тэгээд тийм шүүхтэр ингээ 5 6 жил өмгөөл хийгээ явчихгууд би нэг 2 7 хоногийн өмнө хаанвал дүүргийн иргэний шүүхийн 4-р танхимд орлоо. Тэгээд маш жижигхэн. Тэгээд би бүр ингээ гайхаад тэгээ би босоод алхаад үзсэн аахгүй. Өргөөшөө 5 алхам, уртаашаа 6 алхам. Ерөөсө тэр танхим. Тэгээд би ингээ намхан ингээ том алхахгүй. Тэгээд би тэрийг шууд жирэгцсэн байхгүй. Ийм танхим би ингээ урагшаа чигээрээ хараад суух юм бол би ингээ шүүгчийнхаа нүд рүү харчаад байна. Тэгээд ийм жижигхэн танхимд тэнгүүт одоо тэрийг бол олон нийт хүлээж авах та. Тэгээд том танхим суулаа гэж шудрах шийдэх юм уу гэдэг ч юм уу тэгж хүлээж авч байгаа хгүй. Гэтэл энэ шүүхийн хангамж, шүүхийн байр гэдэг асуудал чи өөрөө шүүнцлэх хаалцлагыг тасралтгүй явуулахаас гадна одоо аль альных нь ажиллах нөхцөл боломжоор хангагдах гэдэг зүйлтэй шууд холбоотой л болоод байна л да тий. Өмгөөлөгч одоо мэтгэлцэх одоо хараагаа харцаа шилжүүлэх боломжтой орон зайд ажилламаар байгаа байхгүй юу. Шүүгчин ч гэсэн одоо тийм үнэлэнгээ хараат бус байх маяг нь яг ингээ нэг төвшөнд суудсан. Яг харах юм бол ингээ нүдээ харж гад нэг тийм байгаа даа. Тэгэхээр ингээ хуульчийн мэрэгжлийн бус хүмүүс бол тэр шүүх танхим амийн хангамж хүртээмжийг бол ингээд эрх ям гэж хараад байдаг. Тэрнээс нэг ажиллах орчин гэж бас харддаг юм шиг байгаа. Тэр энийг бол хуульч нар бид нар өөрсдөө аягүй сайн дуурахгүй бол яг ингээд хуралд ороо явахаар яг тэгээ хуваацсан өрөөлтүүднүүд дандаа ингээд хуваалт хийцэн яг хажуугийн танхимын ярьж байгаа юм ингээд сонсогдоод жаахан чанга ярддаг өмгөөлөгч хажуу өрөөнд орчих юм бол нөгөө талд нь байж байгаа хүн бол давж ярих бас нэг тийм зүйл ажиглагдаад идэм билээ. Тэгээ түрүүн дээр чинь одоо бас нөгөө юу байгаа штэ. Одоо нэг шүүхийн танхим байгаа. Жижигхэн. Бас л яг өөрөө чи хэлсэн шиг тийм 6 алхам. Тэр нь шүүх хуралдаангүй үедээ коридор болж хувирдаг. Хоёр талаас хаалган онгоогоод шүүх дамжиж. Ингээд өөрөө коридор болт. Хурал болохоор хоёр талын хаалгаа хаагаад хурлын нэгэн болчдөг. Тэгэнгүүт тэр жижигхэн өрөөнд бас нэг хэргийн оролцогчтой баг ингээд өвгдүүдээс баг гараа явуулвал нэгэн хүрэх үйз. Тийм хэмжээний тийм газар бас шүүх хуралдаа явуулж шээ. Одоо эрүүгийн шүүхийн хувьд гэхэд чинь одоо хохирогч шүүгдэгч хоёр маань баг өвдөөдөөс хараа сууж байгаа. Ийм хэмжээний танхим ба. Одоо тэгээд бас нэг хэсэг бол бас Твиттерээр өөрөө жиргсэн гэсэн шүү дээ. Яг нэг хэсэг сошиалор бас шүүхийн байрны асуудал яригдсан. Гэтэл иргэд олон нийт юу гэж ойлгож байна вэ гэхээр нэг шүүгч гэдэг хүн эрх юм ба хэдлэж нэг тансаг өрөөн суух. Тэр чинь яг эсэргээр бол шүүх маань өөрөө үйлчлэгээний байгуул. Иргэдтэй үйлчлэхэд тохиолдог мөн дээрээс нь тэр шүүн таслах шүүх хуралдааныг бас яг чөлөөтэй зайд одоо хэргийн оролцогч нэг юмдээ гар хүрчихгүй тийм байдалтайгаар бол явуулах иргэдтэй үйлчлэх талаараа бол энэ шүүхийн байрыг сайжруулах гэж яриад байна. Тэгэхээр маань шүүхийн байрууд угаасаа шаардлага хангахгүй байгаа нь яг ковидын үед 2 метрийн зайнаас л ингээ харагдчихж байгаа байхгүй юу. Ерөөсө 2 метрийн зай ямар ч барих боломжгүй. Тэгээ барих боломжгүй байна гэд одоо тэгэнгүүт яагаад одоо тэгвэл анхнаасаа тийм танхим энэ төр байлгаад идэв гэдэг бас асуулт гарч магадгүй л дээ. Тэгэхээр одоо ерөөсөө ингээ шүүхүүдийн би нөгөө иргэний шүүхтэр оюутан багтаа дадлага хийж хахад шүүгчийн туслах нөгөө хурлын танхимаа авах гээд очрлоод тэг ингээд ажил дээр хоноод хамгийн түрүүнд ирсэн нь ингээд яг хэрэгэ бариад зогсож аваад хурлаа оруулдаг. Тэгэж ингээ очир дугаараа авдаг ч юм уу юм яг ингээ дадлага хийж мэж хата нүдэрээ харсан. Тэнгүү тийм шүүхийн байр хангамжийн асуудал ганцхан ковид үед биш ингээ үе үед ингээ асуудал байж
ирсэн нь бол харагдаад байгаа. За тэгэхээр за ерөөсөө ингээд цар тахал бий болсонтой холбоотой хөл орой тогтоох янз бүрийн байдлаар ингээд ариун цэвэр тусгаарлалтын дэглэм сахиулах тэгээ өөрийгөө тусгаарлах гэдэг юм ингээ олон арга хэмжээнд дунд ингэж нийцэж зохицож ажиллах бол ингээ өмгөөлөгчдийн хувьд бол маш одоо хүнд зорилттой л бид хоёр түрүү ингээд ярилцж байгаа явцад бас та 51 оролцогчтой хар тамхины ирэг дээр өмгөөл ингээ хийж хахад 51 хүн нэг дор хуралдах хэрэгтэй болоод гэхдээ тэр хэрэгтэй холбоотой яг тэр хэргийн хувьд одоо халдвар хамгааллын дэглэм сахиулаад хурлаа хийх энэ ч эрүүг иргэмжээ ингээд бодтоор хуралцсан байх гэдэг байгаа тий. Тэр процессууд болж исэн хурлууд дээр ямар арга хэмжээ авагдаж ямар зохион байгуулалт хийж ирсэн бэ? Та тэрийг нэмээд яриач. За яг 23 холбогдогчтой шүүгдэгчтэй. За 23 шүүгдэгч хар тамхины ирэг байхгүй. За тэгээ 23 шүүгдэгч чи өөрөө 23 өмгөөлөгчтэй. За тэгээ 3 шүүгч байгаа. За 1 прокурор байгаа. 2 прокурор байгаа. За ингээд нэг иргэдийн төлөөлөгчтэй хурлын нэг иргэдийн төлөөлөгч байгаа тий. За энэ бол айгу бас ингээд олон бүрэлдэхүүнийг хамарчиж байгаа. 51 2 хүн ингээд оролцож байгаа юм хурал болж байгаа байхгүй. Олон удаа хоошлж ийн л да. Одоо ингээд яг цар тахалтай холбоотойгоор ковидын одоо энэ нөхцөл байдалтай үед ингээд нэг нь хоёр нь ингээл ковид тусгаар нөгөөх нь ингээл яадаг тэгэл идгээл дараа нь ороод ирэхээр ингээл бас ингээл өөр ингээд бусад оролцогч нар ингээл ковид тусаад энэс ингээд улбаалаад ингээд хоошлоод ингээд өдөг хүрсэн юм хурал. За энэ хурлын нөхцөл байдал бол амхандаа л одоо шүүх маань ингээд том танхимдал гаргаж өгч байгаа юм бид нарт. 53 гэдэг чи одоо асар олон хүмүүс биш үү? Боломжоор шүүх ажиллаад байгаа. Гэхдээ л одоо ингээд хамгийн том танхимал одоо боломжоор гаргаж өгч байгаа ч гэсэндээ ингээл ерөөсөө нөгөө улсын онцгой комиссны дэлхийн онцгой комиссаас гаргасан нөгөө шийдвэр нөгөө зай барих тий энэ юм чинь биелэгдэхгүй ийм нөхцөл байдалд одоо бид нар хурлаа хийж байгаа. За заримдаа бүр яг тэр хатуу хөл хорионы үед чинь бол 3 шүүгч өөрөө суугаад өөр танхимаас ингээд заалнаас нь онлайнаар орж байгаа. Прокурор өөр заалнаас онлайнаар орж байгаа. Гэтэл нөгөө 23 шүүгдэгчтэйгээ өмгөөлөгч нар ингээд нөгөө зай дэглэм нөгөө заагаа барьж чадахгүй ингээл яг ингээд дундаа орол ингээд сууж байгаа. Тэгэл ийм ингэж одоо ингээд хуралдах гал ингээд янз бүрийн одоо ингээд бас ингээд нөхцөл байдал одоо хэцүү нөхцөл байдалд ажиллаж байгаа юм л та өмгөөлөгч нар. Тэгэхээр тэгэл одоо даар гэрээ эрсдэлд оруулах өөрсдийнхөө эрүүл мэндэд эрсдэл авчирхаар ийм нөхцөл байдалд ажиллаж исэн. Тэгэхээр шүүн таслах ажиллагаа тасралтгүй явах зарчим гэдэг байгаа чинь нөгөө талдаа тэр процессд оролцож байгаа өмгөөлөгч нар гэсэн тэрийг нэгэд хойшлуулад тий одоо ингээ өөрийгөө бодоод ч юм ингээ хойшлуулж болоод байдаг процесс бол биш байгаа шүү дээ тий. Тэгэхээр ямар ч үедээс хуралдаа орно хүндэтгүү үзэх шалтгаан байвал тэрийг нотлно үгүй бол хуралдаа орно ганцхан зарчим байгаа да. Тэгэхээр сая одоо зөвхөн ковид гэхгүй ер нь ингээд нэг халдвар хамгааллын асуудал ярихаар шүүхийн зохион байгуулалт талаасаа бол төсөв мөнгөний асуудал байна. Яалчгүй шүүхийн байр өөрөө шаардлага хангахгүй байна. Ер нь мэдрэгдгэлтэй ингээ иргэний шүүхээр ингээд орохоор шүүгч ингээд 10 20 туслах ингээд нэг дор игнээс суудсан. Тэднэр дээр өдөрт ирж үйлчлүүлж байгаа хүний доо тий хэргийн материалтай танилцж байгаа юм асууж тодруулж байгаа ч юм ингээд хитэн ч хүн ирж байгаа. Ингээ бужигнсан юмруул ингээд орчдөг байхгүй ямар ч зай барих тэр доторч боломж авахгүй. Тэгэхээр яг шүүхийн зохион байгуулалт талаасаа шүүхийн тамга одоо шүүхийн хангамжлаасаа ч гэдэг юм уу тусдаа ингээ яг төсөн мөнгө байр савны асуудал болоо авчиж байна. Хувь өмгөөлөгч талаасаа гэх юм бол ер нь ийм нөхцөл байдалд ямар арга хэмжээ авч ажиллавал ахаад нэг юм ковид ч юм уу өвчин гарч ирэхэд ер нь одоо ингээд нэг тасралтгүй өмгөөллийн үйл ажиллагаа гэх тэрэн дотор яг ингээ эрүүгийн өмгөөллийн хувьд ямар шийдвэр гаргаж юун дээр анхаарч ажиллавал энэ хүний эрхийг хамгаалахын ажил маань өөрөө тасралтгүй явах боломжтой байна гэж харсан бай. Таны хувьд одоо юу ажигласан бэ? Цаашдаа анхаарах талаасаа. За хамгийн түрүүнд бол одоо энэ төрийн байгууллага болон төрийн байгууллагын албан хаагчид өмгөөлөгчийг тий шүүх хуралдаанаас өөр одоо шүүх хуралдаанд бэлтгэх ажилдаа явдгийм шүү, тийм байдгийн шүү гэдгийг бас ойлгодог байгаасай. Хэрвээ дахиад одоо энэ омикрон энтер гэдэг янз бүрийн вирус гараад цар тахал бас дэгдэх магадaltaй ийм нөхцөл байдал бид нар одоо ажиллаж амьдраад ингэ явж штт. Тэгэхэд бол бас зарим одоо энэ замын цагтыг албаагч нар бол бас ойлгохгүй ийм нөхцөл байдалд бас саад учирдаг ийм байна. За нэгдүгürt хоёрдугаарт энэ онлайнаар энэ шүүх хурлуудыг ингээд хийлгэж байгаа процесс явц өөрөө энэ одоо яг цар тахлын үед бол бас их оновчтой юм зохицуулалт болоод байгаа. Тэгэхээр энэ
зарим шүүхүүд ингээд янз янзаар л одоо энийг ингээд зарим нь бол ингээд онлайнаар хуралд оролцуулчих чинь, зарим нь оролцуулахгүй байна. Яагаад оролцуулахгүй байгаа юм бэ нэтрэ гэдэг. Одоо жишээлбэл нөгөө хурал хоошлох юм тохиолдолд заавал одоо тэр 53 оролцогч тэр танхимд ингээд багшраал ингээд ирэхээс илүү бас онлайнаар ингээд оролцуулж ачаа гэдэг ингээд хүслийг ингээд тавьж байгаа юм л да. Яг хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа угаасаа явахгүй. Одоо хин нэг нь ковидын халдвар авчаад энэ хурал хоошлох гэдэг шүү дээ. Тэгэхэд тийм олон одоо оролцогч заавал тэр танхимд оролцохгүйгээр онлайнаар ингээд энийг ингээд зохицуулаад хийж ачаа гэхээр нөгөө техник технологийн боломж ингээд байхгүй гэдэг юм асуудлыг яриад байдаг. Хаан бол дүүргийн шүүх байна. Баянгол дүүрэг нөгөө сонгон хайрхан дүүргийн эрүүгийн анхан шатны шүүхтэр яг ийм асуудал яг одоо тулгараад байна л та. Тэгэхээр энэ асуудлыг бас ингээд төрсгөөс оновчтой авч шийдвэрлээд тэр техник технологийн боломж болцоогоор нь хангаад энэ нөгөө онлайн хурлаа ингээд бас ингээд үргэлжлүүлээд ингээд боловсронгуй болгоод хуйлаач гэсэндээ ингээд бас ингээд энэ одоо цаг үеийн нөхцөл байдалтайгаа холбоотой гоор ингээд боловсронгуй болгоод ингээд ийм модон биш шийдвэр бити гаргаасай тий. Одоо энэ байдлаас ч юм болоод бас ингээд өмгөөлөгч нар бас ингээд хоргуулад байна. Янз бүрийн байдлаар ингээд хаана хүндрэл одоо ингээд бэрхшээл учраад байгаа аахгүй. Тэгэхээр энийг боловсронгуй болгооч ээ л гэсэн юм хүсэлтэй байна. За энэ одоо жишээлбэл одоо 2011 онд Солонгос улсад явж байхад Солонгосын шүүх мөхөр бид нар ингээд одоо гэр бүл цуцлалтын нөгөө асуудлыг нөгөө боловсронгуй болгох одоо шалтгаан нөхцөлийг яхах талаар бид нар бас ингээд нэг хилцүүлэгт ингээд Солонгосын мөглөгч нартай хамт харилцаад ингээд нэг хилцүүлэгт оролцоод очиод ингээд явж байхад бол ерөөсөө л онлайнаар 2011 онд онлайнаар хурлаа хийдэг. Тэгээ нөгөө хакер макрын асуудал ингээд зохицуулсан. Ийм гоё боловсронгуй болцсон байхад бид нар хөөх ямар гоё юм бэ? Ингээд манай Монголын шүүхнийг ингээд хийчдэг бол бас гоё юм а те энэ төр гээд ингээд ярьж ирсэн. Тэрэн шиг одоо яг тэр нөхцөл байдалд ирж ийн л та. Тэгэхээр энийг бүр улам гоё боловсронгуй болгоод онлайнаар ингээд бас нэг зарим нэг жижиг хурлуудаа ингээд хийгээд яваасай гэдэг юм л. Хүсэлтэй. Гэхдээ бас нэг талаараа бол бас хуулинд шүүх одоо шүүх хуралдааны заавал нэг шүүхтэй хэмд одоо явуулна гэсэн нэг тийм хуулийн шаардлага байгаад байгаа шүү дээ. Тийм. Гэхдээ одоо яг эрүүгийн хувьд бол анхан шатны шүүх хурлыг бас нөгөө нотлох хоригдыг шинжилэн судлах бодлогоос өсвөлээд мөн одоо нөгөө мөрдөн шалгах ажиллагааны нууц ажиллагааны магадaltaй гүйцэтгэх ажиллагааны магадaltaй ирэх мэрэг дээр одоо нөгөө хаалттай явуулах зарчимтай тий өөр хүн оролцуулахгүй байх ийм хуралт бол бас онлайнаар явуулахад бас хэцүү болчиход байгаа юм л та нөгөө нууц ажиллагааны магадaltaй учраас. Тэр бас нэмээд хэлэхэд юу байгаа юм л та. Одоо яг энэ сүүлийн 3 жилийн байдлаар бол манайх шүүх ерхий зөвлөлөөс нийт Монгол улсын шүүх хэмжээнд их тоног төхөөрөмжийн 61% жилтийг бол хийгээд авсан. Сүүлийн 3 жилд бол технологиг бол маш сайн нэвтрүүлсэн. За манайхаас бас нэг мэдээлэл технологийн бодлогын баримтжиг гэдэг зүйлийг бас боловсруулахаар ажлыг бол эхлүүлсэн. Энэ маань өөрөө мэдээлэл технологийн бодлогын баримтч маань одоо бид хаана угаая? Хаа үрхий? Тэнгүүд хаа үрх маань мэдээж судалгаан дээр үндэслэж байгаа. Одоо Солонгосын шүүх маань их дээр үеэсээ захимжаад явцсан. Ундаг болцсон. Тэгээд одоо жишээ нь Австрийн шүүх гэхэд одоо процессын хувьд энэ захимаар шүүх хуралдааг явуулах, захим технологиг ашиглаад шүүн даслах ажиллагааг явуулах энэ нэг процессын хувьд тусгаад өгсөн. Тэгээд одоо яг бидний хүрэх газар бол тэр Солонгосын шүүхийн жишээ байна, Австрийн шүүхийн жишээ байна. Тийм. Ийм зүйлд бол бид энэ зориод ажиллаж байгаа. Одоо яг зүгээр энэ бол процессын үйл нэмэлт өөрчлөлт ороод бидэд процессын үйлийг бол хараад ингээд зүгээр суусангүй. Энэ дээр бидэд бас боломжоор яг нэг сайлаа бэлтгэс саваа бэлтгэх гэдэг нь шүү дээ. Тэр шиг бидэд ямар ч тэр дээргүй өөрчлөлтөнд саваа бэлдээл суугаад эхнээс нь саваа бэлтгэд бол байж байгаа. За мөрөдөл нь одоо юу вэ гэхээр хэргийн оролцогч маань өөрөө хүсвэ шүү дээ. Захимаар ингээд бэхэмжил гаргачих болж байна тийм ээ. Шүүх цайнаас утснаас гэрээсээ компьютероос. Тэнгүүд тэрийг нь шүүх хүлээж аваад шүүх хуралдааны захимаар онлайнаар явуулчих. Тэгвэл шүүхийн шийдвэр гарлаа, шүүхийн шийдвэрийг гартуулахдаа захимаар гартуулчих болно. Тэгээ энэ маань өөрөө л ерөөсөө цэвэр захим шүүх болно. Хэргийн оролцогч маань өөрөө шүүхэд биечлэг очихгүйгээр зайнаас үе захимаар эрх ашиг хамгаалах. Ийм боломжтой болно. Процессор хамгийн гол
Ааха. За мөн түрүүний бас асуулттай холбогдуулаад хэлэхэд нөгөө өмгөөлөгч нар ялангуяа эрүүг ирэг дээр ажиллаж байгаа өмгөөлөгч нарт маш их одоо хүндрэл биш шашилт гардаг. Жишээлбэл одоо яг ингээд шүүхтэр нөгөө өмгөөлөгчийг авах хэрэг гардаг тий. Тэгээд нөгөө шүүхтэр очивол хэргийн материалтай танилцах гэхээр олон туслахуудын өрөөнд нэг юм ширээний буланд ингээл нөгөө шүүгч нар чи ингээл нөгөө хэргийн материалтай танилцах гал тэр дунд нөгөө шүүгчийн туслахууд чи ажиллаа хийж зөндөө олон хүмүүс орж гарч ийн нөгөө хэрэгтэйгээ өмгөөлөгч нар ингээд танилцах гад ийм амиг бас хэцүү ийм нөхцөл байдалд одоо өмгөөлөгч нар ажиллаа явуулж ийн л та эрүүг иргэн өмгөөлөгч нар. Тэгэхээр энэтэй холбогдуулаад бас одоо энэ шүүхүүд дээр өмгөөлөгч нарт бас нэг юм ажлын өрөө уг нь бол хуульчдын холбооноос нэг 2 удаа ажлын өрөө гаргасан. Тэгээд тэр нь одоо маш одоо нэг нь бол бүр байхгүй болцсон шүү дээ. Шүүх хугацаагаад өөрөө ингээд авцсан нөгөө шүүх хуралдааны танхим ингээд хүрэлцэхгүй байгаа гэдэг утгаараа. Тэгэхээр энэ дээр бас одоо бас төр засгаас анхаарад тий энэ өмгөөлөгч нарын бас ажиллах нөхцөл баталгаа тий энэ юмыг бас боловсронгуй болгож өгөөсэй л гэсэн юм тий хүсэл. Би сая яг сонсож байхад одоо нөгөө зөвхөн одоо нөгөө шүүх хурлыг онлайнаар явуулах гэдгээсээ даваад ингээ өөр бусад ажлууд төлөвлөгдөж байгаа гэдгийг сонсох бол маш таатай байна. Бусад улс орнуудын шүүхтэр тийм ааш тий. Бүх тухайн хэргийн оролцогч нарын хэргийн материал нь цахимжаад бүгд дундаа цахим нотлох баримт, цахим одоо нотлох баримтын эрх зүй гэх бүр ингээ тусдаа хөгжсөн. Одоо манай ч ерөөсөө их хуваараа байгаад эсвэл натратаар гэрчлүүлээгүй бол тэрийг бол нотлох баримт гэж үзэхгүй байгаа шүү дээ тий. Гэтэл улс орнууд төр нотлох баримтаа захимжуулах, цахим нотлох баримтын эрх зүй гэдэг ингээ тусдаа байгаад байдаг. Тэнгүүд яг манай хуулийн фирмийн хувьд бол мэдээллийн технологийн компаниудад яг технологийн компаниудад зөвлөгөө өгч голчилж ажилладаг. Тэгээд энэ манай эрхийн эдлийн аян маань зөвхөн одоо бидний нийт эрх ашигын төлөө хэрэгжүүлж байгаа 2 өмгөөллийн ажлын маань нийтлэг асуудал нь өөрөө ковидын үеийн хүний эрхийн зөрчил байсан учраас юм сэдв томьёолоо явчихад байгаа. Тэгэл яг бүхэл зүйл захимжиж бүх зүйл одоо ингээд технологийн тусламжтайгаар асуудлаа шийдэж байгаатай адил манай яг салбарт энэ асуудал бас яг тулгарч байгаа юм байна. Одоо нөгөө шүүхийн байр сав барих гэхээсээ илүү бүх юмаа захимжуулаад тэр шүүхийн байранд ирэх очиод ах шаардлагагүй болоод ирэхин цагт бол тий бас дагалдах бусад асуудал ганцхан ковидын үед үүсэж байгаа гэхгүйгээр бүх асуудлыг шийдэх тийм байна. Хэргийн материалтай танилцдаг нэгдээ бүх юм захимжаа дундаа ингээд файлтай болчих юм бол заавал аш танилцах гэдэг шаардлагагүй ч гэдэг юм уу тий. Олон асуудал шийдэх тийм байна. За тэгэхээр яг цар тахлын үеийн хэргийн шийдвэр харилцаа гэдэг ер нь бол болсон процесс тоо мэдээлэл ингээд хэдүүлээ ярилцлаа. Аль хэдийн 45 минут ярилцсан байна. Тэгэхээр өнөөдрийн ярилцлага бол энэ төрөйд өндөрлөе. Манай одоо салбарт яг энэ цахим хөгжил технологийн шийдэл нэвтрээд явж байгаа. Одоо ерөөсөө энэ цахимаар шүүх хурал явж байгаа гэдэг тэр дургуцаад байгаа өмгөөлөгч ч юм уу бол нөх одоо ерөөсөө байхгүй байгаа шүү дээ. Бүгд ингээд шууд хүлээгээ авчиж байгаа. Яг үүний адил нөгөө хавц тэрэг бүх процесс маань өөрөө захимжаад ирэхэд ялгаагүй л ингээл хүлээж аваад хөгжүүл бүх асуудал шийдэгдээд хэлбэршаад явах юм байна. Цаг гаргаж ярилцсанд маш их баярлалаа. За баярлалаа.